Өнөөдөр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг дарга, сумдын засаг дарга, засаг даргын эрхлэх асуудлын хүрээний агентлагуудын удирдлагууд болон засаг даргын тамгын газрын хилцээний дарга нартай 2016 оны үр дүнгийн гэрээг байгууллаа. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Эрдэнэттэй аймгийн засаг дарга Энхуулт болон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн нарийн бичгийн дарга Тунглаг Эрдэнэар гэрээ байгуулж гарын үсэг зурлалцлаа. Гэрээ байгуулах ёслолын ажиллагааны эхэнд аймгийн засаг дарга Энхуулт үр дүнгийн гэрээ байгуулах нь төрийн үйл хэрэг Төгөлдөр Баторшихын утга илэрхийллийн хамт харилцан итгэл хамтын ажиллагаа сахилах хариуцлагыг баталгаажуулдаг хэмээн онцлсан юм а. Өнгөрсөн 2015 оны ажлаа дүгнж 2016 оныхоо төлөвлөж буй ажлуудаа гүйцэтгэхэр бид нар гэрээг байгууллаа. Бид бол мэдээж энэ бүхэл салбар Дархуул аймгийн иргэдийн эрх ашигтай холбоотой. Ялангуяа энэ дундаас бол онцлоход нийгмийн халамж жуулчлалын салбарт бол бид нар төлөхөө олон ажлуудыг төлөвлөж явуулна. Дээр нь одоо ухаалаг Дархан хот хөтөлбөрийн хүрээнд шилэн сургууль, мөн одоо төрийн бүх хилц агентлагуудыг ухаалаг энэ сүлжээнд холбох ажлыг эхлүүлж зохион байгуулж байна. Ер нь бол одоо өмнө нь бол энэ өнгөрсөн урд оныхоо ажлыг дүгнэхэд бол хайхрамжгүй тэр болгон ач холбогдол өгдгүүгээр хандж исэн юм уу гэдэг байдал харагдаж байгаа. Яагаад тэгэхээр бид одоо энэ дээр бол их анхааралтай яг одоо үнэн бодитоор үнэлгээ дүгнж дүгэлт өгч ажилласан. Энэ нь одоо их зөв дүгнэлт өгсөн. Ирэх оныхоо ажлыг тэр алдаа оноонд дээр одоо дүгнэлт хийж юугийн засах юм, юугийн хийж бүтээх үү гэдэг их чухал юм суур учраас бид нар энэ дээр маш их анхааралтай хандж дүгнсэн. Аймгийн засаг дарга Энхуулт, аймгийн засаг даргын тамгын газрын дарга Сүхбаатартай болон дөрвөн сумд 22 агентлагийн удирдлагуудтай 2016 онд хамтран ажиллах гэрээ байгуулсан юм а. Мөн аймгийн засаг даргын тамгын газрын дарга Сүхбаатар хилцээний дарга нартай үр дүнгийн гэрээ байгуулж тухайн жилдээ хийж хэрэгжүүлэхээр төлөвсөн ажлаа баталгаажууллаа. 2015 оны үр дүнгийн гэрээгээ бол аймгийн засаг даргатай байгуулсан үр дүнгийн гэрээгээ дарга сумын хувьд 88.6% биелүүлсэн. За сумын иргэдийн хурлын хурлаанаар бол хангалттай сан гэдэг үнэлгээ өргөнлөгдсөн байж байгаа. За өнөөдөр бол 2016 онд хэрэгжүүлэх ажлын хөтөлбөрийг байгуулж гэрээгээ байгуулж байна. За энэ бол их онцлогтой. Яагаад гэхээр цас даргын үйл ажиллагааны хөтөлбөрийн дөрөв дэх хэрэгжилтийн сүүлийн жил байгаа. Тийм учраас үйл ажиллагааны хөтөлбөр дээр хэрэгжиж байгаа үйлдэлсэн бүх ажлуудаа хэрэгжүүлэхийн төлөө ажиллах ийм чухал одоо он байгаа. Дээр нь бол өнгөрсөн өчигдөр бол бид нар бас багийн дарга нартайгаа үр дүнгийн гэрээг хэрхэн байгуулах талаар ярилцсан. За үүн дээр бол нэг чухал асуудал заасан. Багийн дарга бол яг өөр өөрсдийнхөө тухайн баг дээр одоо мөрийн хөтөлбөрөөр төвшүүлэхдээ ямар ажлуудыг хийсэн мэн хийгээгүй. За хийгээгүй ажлаа зас даргатай байгуулах тусгай захирал бүтээгдэхүүн болгож оруулж ирэх гэдэг ийм үүрэг даалгавар өгсөн байж байгаа. Тэгэхээр энэ жил бол өөрө онцлог та бүхэн мэдж байгаа сонгуулийн жил. Тэгэхээр бүх зүйлийг сонгуулийн жил гэж сонгуультай холбож ойлгохгүйгээр засаг дарга нар 2013 онд үр дүнгийн гэрээг хөтөлбөрөөр батлахтаа юуг амлсан хэрэгдэд юу нь одоо хэрэгжээгүй байгаа нь хэрэгжихгүй байгаа шалтгаан нь юу байгаа гэдгийг тодорхой гаргаад хэрэгжүүлэх боломжтой ажлуудаа бол энэ ондоо багтааж гүйцэтгэх ёстой юм чухал он байгаа учраас одоо олон ажлыг төлөвлөсөн юм он болж байна. Тэгэхээр 2016 онд 18 баг засаг даргын тамгын газартайгаа хамтраад аймгийн тамгын газартайгаа хамтарсан олон ажлуудыг хийх болно. За өнөөдөр ингээд аймгийн засаг даргатай үр дүнгийн гэрээ байгуул дууслаа. Тэгээд манай байгууллагын хувьд бол 2016 онд бас урдаа тавьсан том зорилт тавьсан байгаа. Дархан хотын одоо гэрэлтүүлэг тодорхой цогц арга хэмжээнд авах Монхоо гаягдлыг татан зайлуулах тал дээр одоо бас шинэлэг менежментийг хийхэд төлөвлөсөн ажиллаж байгаа. За ажилтнууд албан хаагчтай бас нийгмийн хамгаалыг сайжруулах энэ бас цогц хөтөлбөрийг бол энэ гэрээндээ оруулж чадсан ба маш их баяртай байна. Аймгийн засаг дарга 2016 онд байгуулах үр дүнгийн гэрээнийхээ тусгай захиалгад арга хэмжээг бодитоо хэрэгжүүлэх, үр дүнгэнд тооцох боломжтой, аймгийн хэмжээнд зайлшгүй хэрэгжүүлбэл зохих ажил арга хэмжээнүүдийг томьёолон боловсруулж гэрээнд тусгуулсан байна. Тухайлбал төсвийн тухай болон шилэн дансны тухай хууль тэдгээртэй холбогдсон гарсан заавар журмыг хэрэгжүүлж ажиллах, байгууллага бүр албан хаагчдын чиргэжүүлэлтийн танхим байгуулан ажиллах, гадаад орнд зохион байгуулах сургалтанд оролцохдоо аймгийн засаг даргын тамгын газрын төрийн захиргаа удирдлагын хилцээний гадаад харилцааны асуудал хариулсан мэрэгжилтэнд мэдэгдэн засгийн газрын хэрэг эрхлэх газар гадаадрийн яамнаас зөвшөөрөл авч томилолтоор ажилласан үр дүнг тайлагнан ажиллах, төрийн байгууллагын удирдлагын цогц системийг үйл ажиллагаанд байгууллагын удирдлага албан хаагч бүрэн ашиглаж хэвшигч зэрэг тодорхой ажлуудыг тусгажээ. Үүнээс гадна агентлаг бүр өөрийн байгууллагын онцлог тохирсон шатлагур үзүүлэлтүүдийг боловсруулан эрүүлж, ямар зорилт төвшүүлээд ямар үр дүнд хүрснээ хяналт шинжилгээ үнэлгээний нэгдсэн тайланд тодорхой дүгнэн эрүүлж байхыг сум агентлагын удирдлагуудад үүрэг болголоо.